Mongolia National University of Arts and Culture. So yeah, I think I'm the youngest. I'm the 20. Yeah, I'm actually ихсэн. Тэгээ радио ерөнхийдөө нэлээд алдартай ах өөр радиогийн. Hi, my name is TJ and I'm an artist and producer based in Chicago and I'm running a small recording studio called Studio 710. Эх чи сагны юу ирэх гэж байгаа болохоор холограм аваад яваад байна. За, сурах хэрэг болчихлоо. Гайд болчихсон. Сонирхолтой юм ярьж байна тийм ээ. Ахнасаа шин төлөв гэж авах хэрэгтэй. Яг эсвэл яг өсөл мөрөглөр явж байгаа юм. Тэрийг авахсан тодорхойлоод өсөл мөрөглөр төлөв явж байгаа бол яг тэрийг зөв юм уу ойлгуулаад зөв үйлдэл юм байна. Ингээд явах юм даа илүү үүдтэй шүү гэсэн л. Одоо мессеж гал мессеж авлалтай. Маш хэрэгтэй сонирхолтой. Миний хувьд болохоор яг нөгөө медиа компанид ажилладаг. Live stream гэдэг бас видео контент гэдэг компанид ажилладаг. Тэгээ бас цаахтай бас зүгээр. Артистуудыг бэлтгэх, менеж хийх, бүх зүйлээ нэг гол системтэйгээр тайлбарлаж өгч байгаа юм даа. Тэгээ энэ нь маш их таалагдж байгаа. Ингээд энэ тэтгүүгээ баг ингээд хөрчгсөн байсан зүйлүүд ингээд яг гол дистаналтай яг юу хийх ёстой. Одоо тэгээ менежерүүдийн хувьд бол уран бүтээлч дээр зах зээл гаргахад юу юу чухал вэ гэдгийг өөр хүн төсөлх юм. Send them to me. I'll answer the various questions if it was translated or whatnot, and then they can share that with you again. And certainly, I'm happy for anyone to contact me directly if they would like to contact me directly as well. Thank you so much. Thank you.